энэ төсөв боловсруулах нэг л ойлгомж байгаа. Нэг бодхоор 72 тэрбум болгож орж ирээл 76. Нэг бодхоор 600 тэрбумын нэмж орж ирээл 2 хоногийн дотор. Тэгэхээр энэ одоо 670 нэмээд ороод тэгэхээр 3 триллионы чинь 5-6% нэмж орж ирж байгаа инфляцийн сангийн сайда тийм ээ. Тийм юм байна гэж би ойлгож байна. Тэгэхээр энэнийхээ талаар тэгээд энэ хөрөнгө оруулалтыг нэмээд нэмсэн байгаа энэ 670-ыг жоохон хаана хаана нэмж байгаа юм бэ? Яг юу юун дээр хөрөнгө оруулалтыг 670-ыг за 600 тэрбум яг нэмээд ороод ирвэ гэдгийг би асуух юм аа. Яагаад гэвэл одоо хөрөнгө оруулалтууд дээр бол 11 12 он тавих хөрөнгө оруулалтууд гэж тавьсан мөртлөө 12 онд багтаа харгуугаар их их хэмжээний мөнгө тавьсан байгаа шүү дээ. 12 онд багтаач бид нар энэ хөрөнгө оруулалт хийж дуусгах юм уу бүүмэд. Жишээлбэл одоо Эрдэнэтэд гэхэд л нэг сургууль барих гэж хаад л миллиард 800 сая төгрөгийн өртөгтэй сургууль байхад 60 сая төгрөг тавьсан өнөөдөр орж байгаа шүү дээ. Тэгэхээр энийг 12 онд бүтэн санхүүжүүлээд энэ объектууд чинь дуусгах юм уу юм уу? 60 сая төгрөг тавьчихаш одоо юунд нь хэрэглэх гэдэг юм бэ? Хундаа мөн тэр газар шорог нь ухаж хүртэл чадахгүй юм шиг байна. Тэгэхээр энэ хоёрдугаарт би нэг юм асуух гэсэн. Үнийн зөрүү нь өөрчлөгдөхгүйгээр нэрийн солиод тухайн сайдын багцанд нь солиод яваад энэ ингээд хөрөнгө оруулалт сольчих тийм боломж нь бол нээлттэй байгаа тийм ээ сангийн сайдаа. Тэр бол байгаа бах. Тэгэхээр надад энэ төсвийн боловсруулалт энэ хөрөнгө оруулалтын сайн нэмсэн юм удаа нэг тайлбарлаад өгөөч шүү дээ гэж би гоохсон. За баярлалаа. За. Баяр хүргэе. За Дамбач хэрэгшний асуултанд хариулъя. А мэдээч хэрэг гişүүдийн зүгээс шүмжилцэн хандж байгааг бол хүлээж авч байна. Гэхдээ бүгдээрээ бодит байдлуудыг нэг ойлгох хэрэгтэй юм а. Энэ Монголын түүхэнд бас анхудаага ингээд төсөө татаж аваад өргөн барьж байгаа. Тэгээ энэ нөхцөл байдал өөрөө юу хэлээд байгааг ихлээр бид нар бол хөгжлийн гарааныхаа шин шатанд гарцсан. За дээрэс нь энэ маань яг хямралын дараах жил болж байгаа. А нэг талаасаа бол бид нар олон улсын валютын сан төлбөр хөтөлбөр тохирсон байсан. Тэрэн дээр бол зарлагын хувьд бол зарлагын хязгаарыг бол 3 их найт 250 гээд яг цэвэр мөнгөнөөр тавьсан ийм зохицуулт нэг талаасаа байсан. А нөгөө талаасаа бидний зорж исэн зорилт бол төсөв өрөөнийхөө мэдээлэлээр хасах 5% барья гэдэг зорилт байсан. Тэгээд ийм зүлүүд дээр үндэслээд бид нар бол төсвийн төслийг бол өргөн барьсан. За дээрэс нь өнгөрсөн 3 дахь өдөр даргын зөвлөлөө урлаад ер нь бол засгийн газар энэ төсвөө татаж аваад энэ зохицуултуудаа хийгээд орж ирэх зүвөө гэж үзээд ажлын бид нар 10 хоног ажилласан. Гөрөөр хэлбэл энд орлого нэмэгдүүлэх хөрөнгө оруулалтын санхүүжилтийг нэмэгдүүлэх тал дээр л ажилласан. Тэрнээс төсөв бол үндсэндээ өөрчлөгдөв байхгүй. Төсөвт өртөг бол өөрөө 2.3 орчим их найд байгаа шүү төсөв төртлөх нь. Тухайн жилдээ санхүүжүүлэх нь 76 байсан байхгүй. Одоо тухайн жилдээ санхүүжүүлэх хөрөнгө оруулалтын хэмжээг л бид нар нэмэгдүүлж байгаа. Тэгээд нэмэгдүүлсэн хэмжээ маань бол мэдээж хэрэг бол ихэгийн хэмжээгээр нэмэгдсэн. Нэмэгдсэн маань бол гишүүдийн зүгээс гаргасан гол санал бол юу байсан бэ гэхэлээ. Ерөөсө 10 оныхоо төсөв юу хөрөнгө оруулалтын хэмжээнд зарцаагач ээ гэдэг ийм санал гаргасан. Тэгээд ер нь бол хөрөнгө оруулалтын нийт дүн өнгөрсөн 10 оныхтаа бол ижил хэмжээнд очисон 532.2 тэрбум болж байгаа. Өөрөөр хэлбэл өргөн барьснаас 456.1-ээр нэмэгдэж байгаа. Тэгээд энэ нэмэгдүүлж байгаа их үүсвэрч өөрөө хоёр янзаар явна. Нэг нь бол орлого нэмэгдүүлчихэж санхүүжилтийн хүсрэг гаргана. Хоёрдог нь бол санхүүжүүлэх их үүсвэртэй алдагдлаар өгч байгаа. Тийм учраас төсвийн алдагдал өргөн барьснаас 6.1-ээр нэмэгдэж байгаа. Өнгөрсөн жилийн төсвийн алдагдлаас бол 2.2%-ээр нэмэгдэж байгаа. Тэгээд нийт өнгөрөх төсвийн алдагдал бол 8.6% болж байгаа. Энэ яагаад ингэж хязгаарлаж байгаа юм бэ? Хоёр талын хязгаарлалт байна. Нэг нь нодин жилийн төсвийн хөрөнгө оруулалтын хэмжээ нь зарцаж байгаа. Нөгөө талдаа санхүүжүүлэх их үүсвэртэй хүртлэх алдагдлыг бид нар нэмэгдүүлсэн байна. Ингэж л оруулсан, оруулж ирсэн гэдгийг хэлэхсэн. Тэгээд би бас гишүүдэд дахиад хэлэхэд энэ тооцоон дотор бол 5 толготой хийх гэрээний асуудал бол ерөөсөө тусаагүй. 5 толгой стратегийн хөрөнгө оруулагчтай гэрээ байгуулах юм бол тэнцээс бид нар ихээхэн хэмжээний урьдчилгаа төлбөр авч энэ 2011 оны төсөвт бол төлрүүлнэ гэж тооцож исэн. Гэрээ бол эд тундаа өгч байгаа учраас тэрнтэй холбоотой гэрээг бол энд бол огт тусгаагүй байна. Тэгэхээр бол цаана бид нарт
маш хэмжээний орлогын боломж байгаа гэдгийг бас хэлэх гэсэн юм аа. За баярлал. Нэг. А хоёрдугаар асуултын хувьд бол төсвийн ерөнхийлөн захирчийнхаа дотор та бүхэн яг нөгөө чиглэлийг өөрчлөхгүй гэдэг юм аа. Нэрийн солих юм уу те? Ямар энэ суманд одоо ихний хэлжин шаардлахгүй тэр суманд юм уу? Ийм зохицуултуудыг бол төсвийн ерөнхийлөн захирчтайгаа яриад энэ хилцүүлгийн орцод бол өөрчлөх бүрэн болцоотой. Өөрөөр хэлбэл приоритети асуудал байхгүй, хаана ихэлж хаана барих вэ гэдэг асуудал. Энийг бол болцоотой гэдэг хэрэгсэн. За түрүүн нөгөө шинэ хоёр гүшүүний асуултан дээр гараад байгаа тэр үнийн өсөлттэй юм бол хоёр хүчин зүйлтэй шүү. Одоо бол манайх зөвхөн хэрэглээний үнийн индекс тооцдог. За үндэсний статистикийн газар бол дараа жилээс эхлээд үйлдвэрлэлийн үнийн индексийг тооцох юм билий. Тэхийн бол үнийн өсөлтийг бол компаниудын хэлж байгаагаар тооцож гарахгүй. За. Хэрэг цагцаа. Гүцээ. Үнийн өсөлтийн индексийг бол статистикийн үндсэн орноос гаргасан үйлдвэрлэлийн үнийн индексийн тэр инфляцитай уялдуулаад бүх бараа бүтээгдэхүүнээр гаргадаг учраас тэр замаар нь бол тооцоогоо хийж явна гэж бид нэг дуурт ойлгож байна. Хоёрдугаар замтай өөр хотоогтын хамт бол бид нар юу ч хийдэг байхгүй хэрэг замынхаа тэр үн тариф стандартаа шинжлэе гэдэг. Тэгэхээр хоёр үнээр ингээд тавигдчихад байгаа юмыг бол цаашгаа жигдэлч нэг болох хэрэгтэй. Аа түрүүний тэр асуугаад байгаа энэ жил 33 тэрбум төгрөг оруулъя гэдэг байгаа асуудал бол бид нар бас хоёр талтай хариуцлагатай ярьж хэрэгтэй. Хоёр талтай хариуцлагатай хэрэгтэй. Өөрөөр хэлбэл энэ үнийн асуудлыг үнийн зөрүүний асуудлыг шийдэх тэр ажил өөрөө бас хийгдэх ёстой. А гэтэл одоо энэ 33 дээр тавьчихад байгаа юм дотор 10 ондоо хийгээгүй ажлаа хүртэл үнийн зөрөөгээр ингээд тавьчихад байгаа байхгүй. Тийм болохоор компани болгон дээр нь бид нараас нэгтгэх тухайн асуудал ярина. Ямар ч байсан энэ төсвийн төсөлт бол 5-ыг тавьсан байгаа.